тартуулсан шинийн хотын төлөөлөгчтэй уулзлаа. Хотод мэдээлэл технологи, худалдааны салбартаа хамтран ажиллахаар санал солилцлоо. Бүгд найрамд хятардуулсан шинийн хот зүүн хойд Азийн эдийн засгийн тулгуур хот юм а. Аж үйлдвэрийн 3 парктай 700 гаруй санхүү эдийн засгийн төвтэй дэлхийн топ 500 компани 300 тус хотод байрладаг гинэ. Шинийн хотын ард их хурлын гишүүн хилийн чандтах хэт тулсын асуудал хариуцсан хорооны орлогч дарга Жэн Жүжин зах нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлын даргаыг хүлээн авч уулзсан талархал илэрхийлээд ирэх 2018 оны 9-р сард болох өвлийн хотуудын 18-р чуулга уулзалтанд оролцохыг урьлаа. Өвлийн хотууд ээлж чуулга уулзалт ухаалаг хот сэдвийн үрэнд олно. Энэ хүрээнд өвлийн хот төлөвлөлт аяилжуулалтын чиглэлээр өвлийн хотын дарга нар санал солилцох юм байна. За мөн үүний уулзалтын үеэр шинийн хот Улаанбаатар хоттой найрамдалт хамтаа ажиллахад тогтоох хүсэлтэй байгаагаа илэрхийллээ. Шинийн хотын удирдлагуудын тавьсан саналыг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлын дарга таатан хүлээж байгаагаа илэрхийлээд өвлийн хотуудын дарга нарын чуулга уулзалтанд оролцоно гэж мэдгдсэн юм а. Улаанбаатар хотод ухаалаг хотын 50 гаруй төсөл хэрэгжиж байна. Эдгээр төслийг иржимжүүлэхэд ч гэсэн шинийн хотоос дурчлах судлах хүсэлтэй байгаагаа илэрхийлсэн юм. За мөн хотуудын хооронд худалдаа эргэлтийг дэмжих соёлын өдрүүдэг зохион байгуулах тухайч талууд санал солилцлоо. Нийслэлийн удирдах ажилтны шуурхай зөвлөгөн боллоо. Шуурхай зөвлөгөөний